За энэ зураг дээр Азийн 7 орны сэтгүүлч нар байгаа. Хамгийн энэ талаас нь харангууд CNN байна. За тэгээд Солонгосын Чосон Элба, Америк дээдэг Камбожа Daily-гээ Камбож улсын бедаасан медиа. За тэгээ манай Үнэн News буюу Анню News. За тэгээ Монголд төлөөлж байгаа. За тэгээд Financial Times гэж бас дэлхийн нэлээд том хэл мэдээлэл. Тэрний толгой компани болох Nikkei гэдэг Япон. За тэгээд Таиландын Bangkok Post, тэгээд Сингапурын юм хятад хэлний нэг хэвлэл мэдээлэл байгаа. Тэгээд энэ бол эможисэн гарсангүй. За би одоо хаана байгаа вэ гэхээр яг жилийн өмнө би Украинд очив. Тэгээд Украинд яаж очисон бэ гэхээр Польш руу нисэж очиод Польшоос ийм төмөр замд одоо Улаанбаатар төмөр замд ер нь ингээд Монгол та хэд ингээд богоон сууж исэн бол яг ямар богоон яаж явдаг яг тийм л богоон заяа. Гэтэ Украиных. Тэгээд Польшоос Киевд очиж байгаа. Украиний нийслэл. За тэгээд вокзал нь яг манайхаас ялгаатай дайн болж байгаа учраас байнгын агаарын цохилд ирж байгаа учраас таацан дээрээс унж болох бүх зүйлсийг газар аваа тавьсан. Жишээ нь тэр одоо нөгөө хизээ явах уу, хизээ ирэх үү гэдэг энэ зарлалын самбараа газар аваа тавьсан. За Украинийн Киевийн гудамжаар ингээд яг дайнтай үед алхангууд амьдрал бол манай Улаанбаатарын амьдралын чанараас илүү гоё. Ягаад тэгэхээр ямар ч утаа байхгүй үүлтэй. Тэгээд энэ болохоор дэлхийн хамгийн богино бөгөөд хамгийн өргөн юм өргөн чөлөө. Тэгээ би тэр өргөн чөлөөгөөр ингээ алхаж байгаа. Тий. За энэс хойш миний бас ярьж байгаа зарим зургууд, зарим агуулга жоохон хүнд байж магадгүй. Тэгээ өдөр 11 цаг 1 цаг болж байхад айгу хүнд сэдвээр ярьж байгаа дуучлаарай. Гэтэ би энэ сэдвийг өөрөө бас бэлдэж өрөөсөж чадахгүй байсан. Яг тэгэхээр ярихад айгу хүнд байсан. Гэхдээ би яг жилийн дараа Украин явж ирснээсээ хойш жилийн дараа дахиж ийм хүмүүсийн өмнө гараад ихтгэл тавьж байгаа. Украин явж хийсэн ажил, ярилцлага янз бүрийн юм бол олон нийт сүлжээн дээр бол байгаа. Гэхдээ яг энэ төрлийн ихтгэлийг тавиагүй айгу удсан байна. Айгу хүнд ихтгэл гэтээ хүрэх ёстой мессеж байгаа учраас. За энэ болохоор би Украины Буча гэдэг хотод байгаа. Тэгээд та санаж бол 2022 оны 2 сард Оросууд Киев руу дайраад тэгээд яг дайн боллоо л гэж сураг дуулсан. Тэгээ нэг чимээгүй явсан шүү дээ, тэ. Тэгээ нэг 3-4 сар нэг сарын дараагаас болохоор за Оросууд дайны маш хүнд гэмт хэрэг Буча гэдэг хотод хийчихээ гэд мэдээнүүд дуулдаад эхэлсэн. Хүүхдүүд нас орсон байна, өндөр настай хүмүүс нас орсон байна. Ер нь дайны гэмт хэргийг хийж болох зүйлүүдийг Оросууд хийчихээ гэсэн ийм мэдээ гарч ирсэн. Энэ бол Буча гэдэг хот таахгүй юу? Тэгээд би тэр Буча гэдэг хотыг нөгөө мэдээлэл авч байгаа хүний үднээс бол энэ ингээл нэлээд Оросын хэл рүүгээ ойрхон хот нийслэлээс айгу хол гэж бодож ирсэн. Тэгсэн чинь яг үнэндээ Улаанбаатарын иргэн надаар төсөөлүүлж ярил Киевээс одоо нийслэл хотоос Буча явахад нэг 20 км юм байлээ 27 км тэр нь нэг 50 минут явна гэдээ Google Maps тэгж байна. Улаанбаатараас Налах хүртэл за нэг 40 км гэтээ бас ойролцоогоор нэг цаг явна гэдэг жбайгаа байхгүй. Тэгэхээр санснаас айгүй ойрхон энэ бүх үйл явдал болсон юм байлээ. Тэгээ юу болсныг одоо энэ пастор Лам Христийн Лам хүн тайлбарлаж өгч байгаа юм л да. Тэгээд эндээ жоохон эвгүй зургууд байгаа. Тэгээд саяны тэр пастор Ламын одоо сайн найзынх нь зургийг дараа нь олсон. Тэгээд тэр зураг нь болохоор хамгийн ихэнд байгаа тэр зураг. Найз нь дугуун унж явж байгаад буудуулаад нас урцсан. Тэгээд нохой нь эзнээ хайгаад олцсон, нохой нь эзнийхаа дэргэд ингээд зогсож байгаа юм зураг байна. Тэгээ амьдрал ямар хатуу юм бэ гэдгийг бас харуулсан хоёр дахь зураг нь болохоор одоо энд яг тэр Бучагийн одоо тэр нэг том сүм л байгаа байхгүй юу? Тэр сүмийн одоо пастор Лам энэ бүхнийг үзэл явж байгаа. Сүмөө одоо дайны юм гэмт хэргийн музей маягийн юм болгоцсон. Тэгээ тэрнийхэн гадаа одоо нас орсон бүх хүмүүсийн юм хүндэтгэлийн юм хөшөө байгаа. Тэр хөшөөнөөс би нэг нэг хэсгийн зургийг авсан. Тэр нь болохоор одоо хамгийн дээр байгаа энэ дунд нэр нь Төмөр гэдэг нэртэй 2 настай хүү нас орсон байгаа тийм. Доор нь болохоор Руденка Ирина гээд 100 өрх гэжсэн эмээгийн булш ингээд дээр доороо ингээд байж байгаа байхгүй. Тэр эндээс юу харж байна гэхээр 2хан настай няраа одоо монголчуудын бидний ярьдгаар бол одоо буянтай сайхан буурай хоёрын цогц дээр доороо байгаа нь энэ дайны одоо хамгийн аимшигыг л ингээд богинохоор харуулвал юм байна. За эндээс би нэг л яриаг бид нийт 9 хоног Украинд байхдаа 55 ярилцлага хийсэн. Тэгээд 55 ярилцлагаас би та бүхэнд нэг 2 ярилцлагыг нь санал болгох гэж байна. Тэр нь болохоор Украинаас жоохон хоошоо одоо яваад би Ирпинээс биш юунаас Бучагаас арай жоохон хоошоо явж байгаа. Одоо бид бүхний мэддэг нөгөө Чернобыль гэ байдаг шүү дээ, тий. Цөмийн станц гэдэг байсан. Тэрний одоо яг Эрдэнэт үйлдвэрийг дагаж Эрдэнэт хот гэж байдаг шиг Чернобыль гэдэг үйлдвэрийг дагаж Чернихов гэдэг хот байгаа. Чернихов хотын дэргэд байдаг 360 хүнтэй Яхидны гэдэг нэг юм жижигхэн тосгонд ирж байгаа. 360 хүн шүү заяа. Бараг энэ одоо та хэд л нэг тосгоных нь л гэсэн үг байгаа байхгүй юу?
Тэг яг арай олол байгаа. За тэгээд энэ болохоор тэр одоо тосгоныхын сургууль. За Улаанбаатарын гэхдээ сургуулиудын хэмжээгээр харах юм бол за нэг цэцэрлэгийн л байр гэсэн үг. За тэгээд энэ байрны доошо подволт буюу одоо B1 давхурт те энэ 360 хүмүүсийг 360-ын авчираад түгжээд 27 хоногийн турш Оросууд ингээ хашсан. За энэ ах болохоор тэр тосгоны иргэдийн төлөө төгчдийн хурлынх нь одоо гишүүн. Тэгээ надад ингээ болсон одоо энэ дайны гэмтэргийг ярьж байгаа. 360 хүн одоо энэ тайзнаас жижигхэн өрөөнд ингээд бөөнөрөө төгжигдэж байгаа байхгүй юу? Тинчээ дахиад одоо хэдхэн сартай няраагаас одоо хэдэн 10 настай 80 эрттэй эмээ өвөнөр ингээд байж байгаа. Тэгээд энд тэр жижигхэн газар багтахгүй учраас хүмүүс ингээд жижигхэн ингээд болоод ингэж суудаг. Хөдөлгөөн өгөх ямарч боломжгүй. Өвөл 4 сард байгаа 2-3 сар өнгөрөөд нэг 4 сард өгчихсэн. Тэр нэлийн хүүтэн 360 хүн ингээд подволт бөөнөр байхаар чинь хүнээс шингэн ялгарна хүмүүс шээн баана энэ ч ингээд өрөөнийх нь ханнаас нь хөлс гарч идэг байсан гэж байгаа байхгүй. Тэгээд айгүй хүнд орчинд байгаа. Эхнээсээ тэр хүмүүс ингээд нас орж эхэлж байгаа. Настай өндөр настай хүмүүс нь яг тэгж агаар байхгүй учраас. Тэгээд цогцсоо гаргая гэд саяны нах дээшээгээ цэргүүд рүү гараад хилдэг. Тэгэнгүүт цогцыг гаргадаггүй. Тэгээд тэр буланд одоо тэр хамгийн цаана нэг юм том модон гамбан заагаас тэрийн доот ингээ 3 зураг байгаа шүү. Тэр доотлынх нь 3 дахь нарийнхан зурган дээр нэг хавтан байгаа. Тэр хавтан дээр нь болохоор нас орсон эмээ өвөөнийхээ цогцыг ингээд дээгүүрээ зөөж жагаад ингээ буланд нь тавьдаг. За наан байгаа тэр нэг юм хаалга ингээд хөвтүүлээ тавьсан байгаа харагдчихэв. За энэ бол хүүхдүүдийн тоглоомын талбай. За тэгээд тэр болохоор нэг юм Оросын Vontork гэж бичсэн Wine Viator-т ч юм уу мэдгүй. Энэ болохоор Russian буюу нөгөө цэргүүд дugдаг хоол. Хугацаа нь 2005 онд дууссан. Дайн 2022 онд болж байгаа. Тэгээ Орос цэргүүд бол хугацаанд дууссан цэргийн хоолоо идээд байж идэг. Тэгээд тэр хүүхдүүд нөгөө хан дээр гой зураг мураг зурцсан Ni Voyny гэдэг чинь одоо Украинаар бол No War гэсэн утгатай юм мөгтэй. За тэгээ энд ингээд бөөнөр амьдарч байгаа юм л да. За 27 хоног дүгжигдсэн. Энийг хэн хийсэн бэ гэдэг нь гол асуулт нь байгаа байхгүй. Яг энэ Ехидны гэдэг хот руу болохоор тосгон руу болохоор хамгийн түрүүнд бид бүхэнтэй адилхан Азийн Оросууд буюу бага эснүүд орж ирсэн. Туваа, халимаг, бурайд хүмүүс. За тэр хүмүүс энэ бүх 360 хүмүүсийг гэртэнд очиод гэрээс нь гаргаад энэ сургуулийн подволт хийгээд хийснийхэн дараа Европ царайтай Кавказ одоо цагаан шар Оросууд ирж байгаа. Тэгээд нөгөө Монгол цэргүүд буюу Аз цэргүүд нь сая тэр гэр орноос нь хөөсөн хүмүүсийнхаа гэртэнд очиод тэнцэнэ амьдрахаар болоод нөгөө Орос цэргүүдэнд Европ хүмүүс нь болохоор энэ цэцэрлэгийн дээр нь байгаа. Энэ доор юу хийж байгаа вэ гэхээр Human Shield буюу хүн бамбай гэдэг дайны том гэмт хэрэг. Украинчууд хариу цохилт хийя гэх юм бол агарын ингээд цохилт ирж байгаа доошоогоо бөмбөг хаяад Оросуудыг устгах гэвэл болохгүй. Яагаад гэхээр доор нь 360 Украин хүмүүс байгаа. Харин тэр айлуудад нь байгаа бага эснүүдийг бол алж болно. Ягаад тэгэхээр тэнцээ доор нь хамгаалах Украин доор нь ингээд цогц болцохоор хүмүүс байхгүй учраас. Тэгээд энэ ах болохоор дээшээ гараад би гişээ явахаас өмнө яг үндэ амар айж исэн. Би одоо яг ийм хувцастай ингээд сэтгүүлч гэдэг хувцас өмсөд ингээд явж байгаа. Тэгээд энэ хувцас ингээд би энэ чинь ингээд надтай адилхан царайчтай Монгол яснууд гэж ярьдаг ах дүүс хүмүүс маань ингээд гэмт хэрэг хийсэн шүү дээ. Одоо наваг очих ингээд үзье ядах таа гэдэг. Тэгээд 7 сэтгүүлчийн 5 нь Одесса гэдэг хот руу явцсан. Би болохоор Японыхаа сэтгүүлчтэй ингээ хоёулах нь ирсэн. Тэгсэн чинь хөтөлбөр авсан чи би дараа ганцаар явахаар байдаг. Тэгснээр бүр ингээ хараад яана энэ хэд нааг ер нь Украин руу албаар авчираад ингээ хорлохж байгаа бол яах вэ маах вэ бүр урьж нь бодоод. Тэгээ бүр ингээ амар айгаал маск зүгээл ингээ очиод. Тэгэл би нахтай жоохон ингээ нөхцөл байдал ерөнхий юмуд ярьж байгаа л. За энэ Аз над шиг царайтай энэ бурайд халимаг туваа хүмүүс яг ямар гэмтэр хийсэн юм бэ гэдгсэн чинь эсэргээрээ яг үнэндээ намайг болон одоо намайг гэхээс илүү тэр Азууд айгу өрөвдсөн юм бэлээ. Яагаад тэгэхээр энэ хүн дээшээгээ гараад Орос цэргүүдээс юм асуух гэж байжсэн чинь Оросын ингээд цэргийн цагтаа одоо эмнэлгийн машиныг ирээд за шархсан хүмүүсээгөө явуулаа гэсэн чинь нөгөө Орос цэргийн цагаан царайтай дарга нь яах та нар маргааш нөгөөдрөөс өрөөд ирэхгүй да арай цөөхөн хүн эмчлэн штэ гэж тэгжилсэн гэж. Тэгэхээр яагаад тэгж хэлж байна гэхээр угаасаа Оросын энэ Украин хийж байгаа байлдааны тэргүү игнэнд дандаа бага эснүүд байгаа. Манай одоо хойд хөршт байгаа бурайдууд ч юм уу те. Энэ хүмүүс хамгийн ихээр хохирдог, хамгийн ихээр амнасаа алдаг, хамгийн ихээр гимждэг, дотоодын нийт бүтээгдэхүүнийх нь хамгийн бага, хамгийн ядуу, хамгийн буурай хүмүүс дайнд оролцож цэрэг хийхээс өөр цалинтай ажил байхгүй учраас тэд тишээл явж хамгийн түрүүнд нь нас ордог. Тэгээ дахиад 1-2 хоног хүлээжвэл хэн нас орох нь вэ? Бурайд туваа халимгууд нь нас орно гэсэн үг. За тэгээд энэ болохоор ингээд өдөр болгоно тоолоод нас орсон хүмүүсийнхаа нэрүүд ингээ хан дээрээ бичсэн байгаа.
Тийм. Тэгээ тэр одоо ингээд сургуулийн гадаагаад ирсэн. Тэр Ostrich Deity ч юм уу ингээд бичсэн байгаа нь анхаар хүүхдүүд гэж бичсэн. Тэгээд энэ хэд болохоор энэ юунаасаа ингээд гарч ирээд дээшээгээ гараад ирсэн чинь бүх орон байрны сүйдсэн байсан болохоор буцаж энэ дотор амьдарч исэн зураг нь тэнд байгаа даа. Тэгээ энэ эмээ болохоор нэг 80-тай илүү 70-тай бабушка тий нэг гоё эмээ эдэг да. Тийм эмээгийн гэрт нь ороод. Тэгээ эмээ болохоор ээжтэйгээ хамт тэр хоригдол болсон. Тэгээ эмээ тэгж байгаа байхгүй юу? Би бурайд цэргүүд орж ирээд чи хэдэн төгрөгийн цалин авд ингээд асуусан гинэ. Тэгсэн чи $500 гэдэг. Тэгэхээр эмээ чи Украинд ингээд ажил хийдэг байсан бол бид нар ингээд ямар ч хамаагүй ажил хийгээд дайндахгүйгээр амнасаа золиохгүйгээр $1000 цалин авч болдог шүү дээ гэсэн чи. За битгий худлаа яриад энэ төр гээд айгүй уурлаад. Тэгээ нэг одоо бас цэрэг нь Аз царайтай цэрэг нь би танай хотын одоо дарга болно гэдсэн гинэ. Тэгэхээр эн чинь хот биш шүү дээ. Эн чинь тосхон гэж хэлсэн чи. Үгүй энэ чинь засмал зам байна. Цахилгаан байна. Эн чинь хот байна гэдэг чинь. Тэгжсэн гэж байгаа. Тэгэхээр эндээс юу харагч байна гэхээр тогтолцоогоор бага ёснуудыг буюу бурайж туваа хүмүүсийг ядуу байлгадаг гэдгийг л надад хэлэх гээд байгаа юм шиг байгаа. Тэгээ айгу өрөвцөн л гэдгээ нэмээ бол хэлсэн. Тэгээ би нэмээтэй уулзаад явсныхаа дараа өөрийнхөө бас манай Монголд ч гэсэн энэ дайныг эсэргүүцэж байгаа No War movement байгаа шүү гэдгийг ингээд харуулж байгаа. Тий. За тэгээд энэ гэмт хэрэг үйлдсэн газруудад энэ ингээд Украин цэргүүд орж ирээд хүмүүсээ аварсан. Тэгээд аврах үед нь болохоор бид нар имигээс ямар мэдрэмж авсан бэ гэсэн чинь дахин төрсөн юм шиг л мэдрэмж авсан гэдэг. Тэгээд ингээд бүх ингээд айлуудад нь ингээд очиод үзсэн чинь тэр гэрт нь нэг л юм сүйтгээггүй байсан. Тэр нь бурхан гэж байгаа байхгүй. Тэгээд нөгөө яах вэ бид нар чинь нэг жоохон буддист хүмүүстэй бурхны шинтэй хүмүүс болохоор бурайдууд нь айл гэрэг очиж сүйтгэхдээ бурханаар нь л оролдоогүй бусдаар нь оролцсон байдаг гэж байгаа. Гэхдээ нэг юм номнууд айгүй хүлдээсэн байсан. Тэр нь болохоор ийм Монгол одоо соёлтой, дээлтэй, хувцтай, бүхтэй одоо нумтай тий юу гэдэг юм морьтой ийм номнууд. Тэгээ далай багшийн ийм номнууд. Тэгээ энэ номнуудыг та хэд ингээд өөртөө гэртээ байлгаж ирсэн гэсэн чинь үгүй Оросууд зүхтаад гарахтаа гэр орноор нь ингээд харааж явж байгаа гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дайны гэмт хэргийг бол одоо ийм Аз царайтай энэ хүмүүс хийж байгаа шүү гэдэг. Энэ болохоор мэдээллийн дайны нэг хэлбэр байж магадгүйгээд одоо гэмт хэрэг болгоод ингээд шалгагдаад ингээд явж байгаа. Тэгээ би Украинд очиод нийтдээ түрүүн хэлсэн. 9 өдөр 55 ярилцлага хийсэн. Хамгийн их ядарсан тийм цаг хугацаа байсан баг. Тэгээ би тэр ядралтаас ер нь гараагүй бах. Би ерөнхийлөг Зеленскийгээс ярилцлага аваад монголчуудад захиж хэлэх юу байна гэдгийг хэлсэн, асуусан. Монголчуудад мань хүн чинь өөрөө нөгөө Эрдэнэтэд хүүхд насаа өнгөрүүлсэн шүү дээ. Тэгээд Эрдэнэтийн зэс аяг айж бэлгэлсэн ахгүй юу. Тэгээд юу гэж зүгээр монголчуудад згсэн бэ гэхээр зүгээр бие даасан байдлаа хязгаарч битгий алдаарай. Хэвлэл мэдээллийн байдлаа үргэлж хадгалаарай. Гадны хүмүүс Орос өнөө хамаагүй битгий тэр хүмүүсийг оруулаарай. Тэдний соёлыг битгий дэмжээрэй. Өөрсдийнхээ Монгол гэдэг тэр одоо identity тэр юм хадгалаарай гэсэн зүйлийг ярьж хэлж өгсөн. Энэ ярилцлагыг гарсны дараа би маш их одоо хүмүүсээс мэдээж дэмжиж байгаа хүмүүс байгаа. Гэтэ маш их хүмүүсээс ална хядна гэдэг ийм айдсуудыг аваад жил шахуу энэ ярилцлагуудаас гадна өөр контент хийгээгүй байжгаад өнөөдөр та бүхэндээ ингээд хуваалцаж байгаа. Тэгэхээр хүнд юм ярьсанд би айгу уучлаарай гэж хүсмээр байна. Тэгээ хамгийн сүүлд нь Японы сэтгүүлч найз Хиросантай Польшд ирээд Подвал руу ороод түүхийн бах идэж сууж байгаа. Айцсан одоо нөгөө Киевд ингээ байнгын бөмбөгдүүлсээр хагаад нэг үтсэн чи хоол моол идэхдээ Польшд хүртэл доор газар доор хоол идэж байгаа байхгүй. Тэгээ мань ах өөрөө 90-ад онд Монголд ирж ирсэн ах. Тэгээ энэ ах надаас асуусан. Монгол автономт уу гэд. Тэгэхээр би наа чи өвөр Монголыг автономт гэдэг юм а. Тийм үг би хэрэглэмээр байна гэсэн чи. Гүү. Би даасан нь бол гэж сууж байгаа шүү гэдэг чийсэн. Тэгэхээр энийг би бас өөрөөсөө байнга асуух хэрэгтэй мэн гэж бодсон. Бигдаасан байдлыг юу бий болгодог вэ гэхээр авилгалаас хол байх. Яагаад тэгэхээр украинчууд хэрвээ авилгалаасаа хол байж чадсан бол хайртай хүмүүсийнхаа амь насыг хамгаалж чадна гэдэг чадах байсан гэж ярьж байсан. Тэгэхээр би олон зүйл авснаас тэрнээс ганцхан зүйлийг л хэлмээр байгаа нь авилгал алдаг буюу яг хэрвээ ямар нэгэн зүйлийг хүн болохгүй юм хийгээд байвал тэрийг даслан зогсоохгүй бол энэ нь өөрөө дайны хэмжээнд хүртэл тулаад олон хүний амь насаар хохирдог ийм зүйл байгаад байна. Тэгээ хамгийн сүүлд нь би Украинаас ирчээд тухайн үед Улаанбаатарын тог тасар нь бензин тасарч ийн гэдээс үед би өнөөдөр сонд өгсөн ганц ярилцлагынхаа нэг хэсгээс хэл. Тэр нь бидний гэрлийг хэн нэгэн унтраачих вэ гэж айхаас илүүтэйгээр бид нар өөрсдийн сэтгэл дотор байгаа тэр гэрлийн унтраахаас л хамгийн их айх хэрэгтэй. Монгол хүн гэдэг энэ гэрэл энэ гал үргэлж бадамж хасах хэрэгтэй нь бидний хувьд илүү чухал зүйл юм шүү гэдгийг хэлмээр байна. Тэгээд аливаа дарангууллыг аливаа зүйлийг бид нар сүрэн дэвсэрлж байж сэргэн манддаг юм байлээ шүү. Баярлалаа.